Судалгааны программын хэрэглээ хичээлийн өвгөл зэгцлэх трансформ гэсний тухай видеог та бүхэнд хүргэе. За үүнээс өмнө SPS программын чухал зүйлсүүдийг дахин нэг удаа танилцуулъя. Data, Transform, Analyze, Graphs гэдэг дөрвөн хэсэг ихэнхдээ ашиглагддаг. Data болон Transform гэсэн хоёр болохоор өвглийг зэгцлэхэд хөвчлэн ашиглагддаг. За энэ удаагийн видео болохоор Transform гэсний Convert variable, record into different variables, automatic record, replace missing values гэсэн дөрвөн чухал команд буюу ихэнхдээ ашиглагддаг командуудын хэрэглээг бүгдээрээ үзцгээе. За эдгээр дөрвөн команд бол тооцоол хийх, дахин кодлох, автоматар дахин кодлох, алдаадаа утгуудыг өөр утгуудаар орлуулах гэсэн дөрвөн команд байгаа. За үүний тулд бүгдээрээ simple data гэсэн өгүүлбэрийг нээгээд за энэ өгүүлбэр дээр transform гэснийхээ хэрэгтэй командуудыг хийж сурцгаая. За хамгийн түрүүнд бүгдээрээ transform convert variable буюу тооцоол хийдэг. Ямар нэгэн хувьсгчууд дээр тооцоол хийдэг команд буюу ингээр тооны машин гэж ойлгож байна. За биеийн жингийн индексийг бол ийм томьёогоор олдог. Жинг нь өндрийн квадрат тооч. Энийг бүгдээрээ тооцоол хийгээд үзье. За weight буюу жингээ оруулаад 46 гэдэг нь хуваана. За өндөр сантиметрээр байгаа учраас өндрөө бид заавч метрлөө шилжүүлэх ёстой. Эдийг хуваах нь 100 гэхээр метр болно. За үржих нь өндрийг хуваах нь 100 гэхээр метр квадрат буюу өндрийн квадрат болж байгаа гэсэн үг. За хуваах учраас би хаалтан дотор хийсэн ба. За all гэдэг дээр дарахаар энэ байгаа SPS-ийн хийж чадах бүх функцүүд байгаа. За arithmetic гэдэг дээр дарахаар arithmetic буюу математикийн функцүүд байгаа. A square гэдэг нь бол язгуур авдаг функц, mod олдог. За cosinus, arctanx, arcsinus, ABC буюу математик модуль олох гэсэн ийм функцүүд бас энд байгаа. За тэгэхээр ерөнхийдөө математик ямар ч тэгшлэл дээр тооцоолыг хийж болно. За ингээд бидний BMI буюу биеийн жингийн индекс нь томьёогоор тооцоосон утгууд BMI гэсэн хэсэгшид хадгалагдсан байна. За variable b руу орохоор хувьсгчуудын шин чанарууд байдаг. За бүгдээрээ BMI гэсэн хувьсгчийн label гэсэн шин чанар буюу биеийн жингийн индекс гэдэг хүмүүст ойлгомжтой байдлаар тайлбар бичдэг юм биччихье. За ингээд бид нэр compute variable-ыг ашиглаад янз бүрийн тооцоонууд хийж болох нь. За дараагийн бидний сурах команд болохоор record into different variables. За өмнө байгаа хувьсгчийг өөр хувьсгчид шинээр өөр хувьсгчид дахин кодлж хадгалах. За үндсэн хэрэглээ нь бол үргэлжилсэн тоон өгдлийг категорилсан өгдөл болгон хувирахад ихэнхдээ ашиглагддаг. Scale байгаа тохиолдолд номинал эсвэл ординал болгоно гэсэн үг. За би шинээр үүсгэж байгаа хувьсгчийн нэрээ болохоор weight group. За label гэдэг дээр нь бол жингийн ангиллал гэдэг монгол хэлнийхээ дөрвөн бичнэ. За биеийн жингийн индексийг хэрхэн категорилж ангилдаг тухай нэг хүснэгт байна. Эндээс бүгдээрээ харж агаад судалгаанд оролцсон 21 хүнийхээ жингээр нь ангилж үзье. За ингээд янз бүрийн ангиллууд байгаа. Гонконг, за Япон гэдэг болохоор арай өөр ангиллалаар авч үздэг юм байна. Тэгэхээр тоон утгууд нь ойролцоо байгаа. Та бүхэн анзаарсан баг. Ерөнхийдөө бол 18.5-аас бага бол ерөнхийдөө жингийн нутагталтай гээд за 18.5-аас 25 бол хэвийн жинтэй. За 25-аас 30 бол
жингийн илүүдэлтэй. За 30-аас 35 бол 1-р зэрэглэлийн, 35-аас 40 бол 2-р зэрэглэлийн дараалтаа гэх мэтлээ явах юм байна. За ингээ бүгдээрээ 18.5-аас бага бол за шинээр өгч байгаа код 1 гэдэг кодлъя. За дараа нь range гэдэг дээр 18.5-аас за графикийн 25-ын хооронд бол нормал буюу хэмжээтэй гэж байсан. За энийг бүгдээрээ болохоор new value гэдэг дээр 2 гэж өгөөд add. За гэх мэтлэн бид тэр өмнө байгаа утгуудыг шинэ болгож кодлно гэсэн. За дараагийнх нь адилхан 25 өөрөө орохгүй 25-100-ны 1-ээс за 30-ын хооронд байх юм бол 3 гэж кодлох нь байна. Зөвхөн дээр нь 30. За энийг бид нэг шинээр бол 3 гэж кодлно. За энэ мэтлэн бүгдээрээ кодод явчих. 30 100-ны 1 бол 4. 30 100-ны 1-ээс 35-ын хооронд бол 4 гэж кодлно. За range гэдэг нь бол ерөнхийдөө тодорхой интервал буюу хязгаар дотор байвал юу гэж кодлох вэ гэдгийг хэлж өгч байгаа юм. За 35 100-ны 1-ээс 40-ийн хооронд байвал 5 буюу энэ бол нөгөө 2-р зэргийн дараалттай хүмүүсийн биеийн жингийн индекс гэсэн үг. За range value through highest гэдэг нь болохоор тухайн утгаас эрсэх утгуудыг кодлох буюу 40-100-ны 1-ээс эрсэх байх юм бол энийг бүгдээрээ 6 гэж кодлъя. Ингээ continue. За окей дарлаа. За арлын тоглоомыг ингэж кодлсон тухай мэдээлэл ирж байна. За ингээ weight group гэдэг нэвсгч нэр үүссэн. За энэ таслааш хойш 2 орны хвчлээ байгаа тэрийг нь болиулчих. За ингээд шинээр үүссэн кодууд гарсан байна. За түрүүний кодлсныхаа дагуу одоо values гэдэг дээр нь бүгдээрээ нөгөө кодлсон кодоо буцаагаад оруулна гэсэн үг. 1 гэдэг нь болохоор жингийн дутагдaltaй буюу 18.5-аас бага бензин индекстэй хүмүүс орж байгаа. За 2 гэдэг нь болохоор хэвийн жинтэй add лүүдэл жинтэй 3-гаар газар бичиж. За 3 гэдэг нь бол илүүдэл жинтэй. За 4. За энэ бүгдээ 1-р зэргийн тархалттай гэж өгч. За энэ label бол гаралтын хүснэгт график дээр яг тэр хэвээрээ гарч ирдэг учраас монгол хэлнийхээ дүрийг баримталж бичих нь чухал байдаг. За 5 гэдэг нь 2-р зэргийн тархалттай, 6 гэдэг нь мэдээж 3-р зэргийн тархалттай. За ингээд окей. За ингээд харах юм бол бидний нөгөө кодлсны дагуу харагдчихээн. За энийг бүгдээр хувийг нэг график байгуулад үзчихье төрөнд. За graphs, legacy dialogues. За category сонгогдол учраас би багныг сонгоод simple гэдгээ сонгоод define. За нөгөө биеийн ангилал гэдгээ category access гэдэг рүү оруулаад за case of percent буюу хуваар нь илэрхийлэх. За юм гарч ирж байна. Хоёр дараад энэ show label гэдэг дээр дарах юм бол за унтахад нь гарч ирнэ. За ерөнхийдөө хэвийн жинтэй илүүжлэн тэ 1-р зэргийн тархалтай гэсэн 3 категори. За бусд нь бол байхгүйсэн гэсэн үг. За иймэрхүү байдлаар бид нэр scale өгдлийг гэрсэн болгож кодлж байна. За transform гэсний дараагийн чухал команд бол automatic record буюу автоматик кодлох. За gender гэдгийг энд үсгээр кодлсон байгаа. Энийг бүгдээрээ tone кодтой болгож автоматик кодлъя. За хүүсээ оруулаад за хүүс бол FM гэвчлэн 2 үсгээр кодлсон байсныг бүгдээрээ gender number гэсэн үсгчэд тоо болгон хөргөж оруулъя. За гаралтын цогцолтоор epic 1, emic 2 гэж кодлсон гэж мэдээлэл өгч байна. За ингээд gender number гэдэг дээр бол
автоматар код нь буюу дахин кодлогдоод орсон байгаа гэсэн үг. Automatic recode гэдэг нь бол дурын хэвсэгчийг өөрөөр автоматар кодлж оруулдаг ийм команд байгаа. За үүний дараагийнх нь бол replace missing values буюу алдаатай буюу орхигдсон утгуудыг нөхөх команд байгаа. За би энд болохоор алдаатай утгууд байхгүйсэн. Гэхдээ би 1 5 10 15 гэх утгуудыг за delete дараа тусдагчлаа. За эдгээр хүмүүс бол хүмүүсийн жингийг тодорхойлоогүй эсвэл ингээд орхигдсон байсан гэж ойлгоё. За тэгвэл үүнийг бүгдээрээ яаж нөхөж болох вэ? За тэгэхээр судалгааны асуулгын дээр бол тухайн судлаач автоматар дурын утгаар бөглөж болохгүй. За ямар нэгэн аргаар бол бөглөдөг. За энд бол ийм аргууд байдаг. Series mean гэдэг нь бол дунджаар бөглөх. Series mean of nearby points гэдэг нь дунджийн ойролцоо утгуудаар эсвэл median of nearby points, linear interpolation гэмшлийн 5 өөр аргаар бид нэр алдаатай утгуудыг нөхч болно. За энэ удаад би болохоор зүгээр series of mean юм буюу дунджаар нь бөглөх наагийг нь сонголоо. За ингээ хараад үзье. Weight за 1 5 10 15 20 дээр за бүх утгуудыг 52 гэсэн утгаар орлуулсан байгааг анзарч болж байна. За энэ хүрээд миний видео өндөрлөж байна. Анхаарлаа туссан та бүхэнд баярлалаа.